За, Монгол улсаас дэлхийн шатрын олимпийн аварга төрлөө. Ялангуяа манай Эрдэнэ хотоос төрсөн явдал бид нар бас туйлаас баяртай байна. Олимпийн аварга мөнгөн зулыг маань Monis Group хүлээн авч Renault Sandero Stepway гэдэг машинаар бас мэлас явдалд туйлаас талархалтай байна. Дараачийн бодож байгаа зүйл их мастер болох, мэдээж хамгийн дээдлийн цол. Амар гоё грек шатар авлаа. Би анх удаага гоё шатар харж байна. Тэгээд анх удаага ийм шатар авсандаа үнэхээр их баяртай байна. Тэгээд Батэрдэн сайдаа маш их баярлалаа гэж хэлье. Мөн Monos Group-ийн хамт олондоо бас машинаар шагнажаад маш их баяртай байна. Баярлалаа. Дамжиж маа цаашдаа ч гэсэн улам их өндөр амжилт гаргана гэдэгт итгэлтэй байна. Тэгээд цаашдаа ч гэсэн Monis Group энэ оюуны спортод улам их хөрөнгө оруулалт хийж, дэмжиж, одоо хамтарч ажиллах болно гэдгээ сэлмээр байна. Ирээдүйн болсон залуучуудыг хэрхэн яаж дэмжих вэ гэдэг тухай бид нар ярилцсан байсан. Тухайн үед бол одоо Батэрдэн сайд маань бидэрт мэдээлэл дуулгаад бүгдөөрөө дэмжээ. Та яаж одоо дэмжих боломжтой вэ гэдэг. Ерөнхийдөө яг тэр цаг үеийн л маш сайхан таарч өгсөн. Тэгээд мөнгөн зулын хувьд бол манай Орхон аймаг Эрдэнэ хотоос, за, манай Хангарт клубээс те ингээд төрүүлээд олимпийн аварга болж байгаа гэдэг бол одоо миний багш хүний хувьд бол үнэхээр одоо бахархмаар амжилт. Охин ингээд олимпийн аварга болох чинь медаль аваад маш их баярлсан. Үнэхээр баярлж байна. Ийм сайхан амжилт гэсэн багаас ингээд сэтгэл зүтгэлээ гаргаад аав ээжигээ баярлаад, ах дүүгээ баярлаад маш их баярлж байна. Охиндоо их бахархаж байна. Хэр их баярлж байгаа. Би ерөөсөө ингэж хүлээж авна гэж төсөөлөөгүй. Тэгээ охиныг маань ингээ оюуны спортын дэмжиж ийм хүлээлт уулзалтандаа өрсөндөө одоо Батэрдэ сайтаа маш их талархаж байгаа. Оюуны спортыг маш сайн дэмжсэн гэж бодож байна. Эрдэнэ хотынхан маань олимпийн аваргаа бас хүндэтгэн хүлээж авч байна. Цаашдаа бид нар үргэлж одоо хамтын үйл ажиллагаа өрнүүлж явах ёстой, шатрын спортыг дэмжих ёстой, оюуны спортыг дэмжих ёстой гэж харж байгаа. Тэгээд цаашдаа бид нар илүү олон олимпийн аварга төрөөсэй гэж хүсэж байна. Мөн одоо Monis Group-тэй дахин талархал илэрхийлье. Баярлалаа та бүхэнд. Танай хамт олон аз жаргал дүүрэн байхыг хүсье.